Баримт төрөө зөвшөлтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн мэдээлэл өгөх дугаар эхэлж байна. Мэдээллийн төвчөнд анхаарал хандуулно. Өвс аймаг танхуудаа элэг тайрах мэс заслыг амжилттай хийлээ. 2018 оны эхний 5 сарын эрүү хэв жирмийн статистик мэдээллийг танилцууллаа. Бүлгийн зохион байгуулалтаа хүнсний ногоо тариалах сонирхолтой ажилгүй иргэдийг удирдлагын ажлын байранд бүртгэж байна. Өрхи амжилгааны төвчин тогтох судалгаанд дахин хамрагдсан айл өрхөд өргөдөл гаргасан сараас эхэж хүүхдийн мөнгөө нөхөж явна. Баялагыг хамтдаа бүтээцгээе нээлттэй хадганы удирдлаг боллоо. Эдгээр болон бусад мэдээллийн нэгдлэрэнгүйд анхаарал хандуулно. Эхний мэдээг танилцуулъя. Хадар судлалын үндэсний төв Хаан банк Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хамтран хэрэгжүүлж байгаа хавдрын эсрэг үндэсний аяны 8 дахь жилдээ хэрэгжиж эхлээд байна. Энэхүү аяны хүрээнд хавдар судлалын үндэсний төвийн захирал доктор Чин Бөрөнгөр ахлуулсан эмч мэрэгчлүүдийн баг манай аймагт ажиллаж иргэдийг хавдрын цогц үзлэг оншилгоонд хамруулж байна. Мөн түнчлэн Увс аймагт анхудаа элэг тарих мэс заслыг амжилттай хийж нэг эмэгтэйд амжилт бэлгэлсэн байна. Увс аймагт 2017 оны байдлаар нийт 147 хавдрын өвчлөл бүртгэгдсэн бөгөөд үүнээс элэг 129 ходоод 81 улаан хоолой 47 уман хүзүү 37 бүртгэгдсэн байна. Хавдрын эсрэг үндэсний аян ходоодны хавдрыг эрт илрүүлэх урдчлан сэргийлэх тал дээр энэ жил онцгой анхаарч ажиллах бөгөөд эрсдэлт бүлэг болох манай аймагаас аянаа эхлүүлсэн нь учиртай. Учир нь ходоодны хорт хавдрын өвчлөл даруй улсын хэмжээнээс 2 дахин их байгааг эмч мэрэгчлүүд хэлж байна. Хавдрын эсрэг үндэсний аяны эмч нарын баг энэ сарын 4-өөс 10-ны хооронд Увс аймагт ажиллаж хавдрын нарийн оншилгоо эмчилгээ хийх юм байна. Энэ үеэр манай аймгийн эрүүл мэндийн салбарт томоохон хязгаарж байна. Тодорхойлбол элэгний хорт хавдртай хэмээн оншилгдсан 48 настай эмэгтэйд элэг тайрах мэс заслыг Чин Бүрэн доктороор ахлуулсан баг амжилттай хийж нэг нь эрдэнэт хүмүүнд аз жаргал амжилт бэлгэллээ. Тус хагалгааг Увс аймагт анхудаа хийж байгаа бөгөөд 5-7 сая төгрөгийн зардалтай хагалгааг аяны хүрээнд инхүү ямар ч үн төлбөргүй хийлээ. Имлэгт бол тодорхой зардал гардаггүй яг хамгийн гол юм бол хагалгааны дараах зардал буюу хагалгааны дараах эрчим дэмжлэгийн үйлчилгээнд бүртгэл ордог. Тухайлбал бол одоо албан мин гэдэг уурга хийхэд нэг уурга нь бараг 260 мянга төгрөг өгдөө шүү дээ. Тэгэхээр ийм уургийг 3-5 удаа хийхэд л зөвхөн бүртгэл 1 сая төгрөг гараа авчих шаардлагатай тийм ээ. Мэдээж имлэгийн өөрөх нь гарч байгаа босоо зарлалуудыг бид бас тооцоогүй. Ер нь зөвхөн яг бодит жингийн аваад үзэхэд ийм төрлийн хагалгаа нэг оролцоогоор нэг 5-7 сая төгрөг хүртэл тахлаа. Энэ бол хүний хүчин зүйл орохгүй ярьж штэ тийм ээ. Зөвхөн одоо имлэгийн үйл ажиллагаа гарч байгаа зардал, үн тоглоом бодис энэ бүгдийг ингээд оруулахад бол нэг 5-7 сая төгрөг хүртэлтэй юм болгоо байдаг. За ингээд Увс аймгийн одоос нэгцэн имлэгийн гав зөвлөлттэй одоо багтай хамтраад бид бас юм хангалаа хийлээ. Хагалгаа бол маягтайхан боллоо гэж ойлголоо. Тухайн хүндээ бас одоо амьдрал бэлгэлж түүний одоо хорт хавдар болно гэдэг бол бас томоохон амжилттай хагалгаа болсон гэж дүгнэж болохоор. Бусад аймагуд явж одоо жишээлбэл одоо Шилэн гэдний хийсэн баг жишээтэй, Гов Алтайд хагалгаа хийсэн баг жишээтэй, нийтээ энэ Хаан банкны энэ үндэсний хавдаргүй аяны хэмжээнд 500-аад гаруй яаралтай хагалгаанууд хийгдсэн байдаг. За ийм том хэмжээний элэг тайрах хагалгаа бол харин агуутаа нуусаа бүтгэлээ. Амгийн нэгцгийн мэлгийн зүгээс цаашид хавдар судлалын үндэсний төвтэй хамтран ажиллаж эмч мэрэгчлүүдэд сургах мөн тус эмнэлгийн эмч нарыг урьж газар дээр нь хавдрын мэс заслыг хийх зэрэг томоохон ажлыг хэрэгжүүлэх төлөвлөсөний эхнийх нь энэхүү түүхэн гэж хэлж болохоор мэс засал болж байгаа юм аа. За эмчлэг үйлчлээс гадна бол бид өхнө хоорондоо бас ярилцсан бас томоохон ажлууд бол бас шийдэгдэж байгаа шиг байна. Ер нь бол энэ бол Увс аймаг бол хавдрын өвчлөлээрээ бол Монгол улсын хэмжээнд тийм ээ. Ер нь бол тэргүүлдэг аймагуудын хэмжээнд бол бүр зарим аймагуд тасвалт бол 8 дахин одоо өндөр байна гэсэн судалгаа бол тооцоо гарсан байна. Тийм учраас бол Увс аймагт бол зайлшгүй бол хавдрын одоо өвчлөлийг бол орон нутгаар эмчлэх одоо шаардлага гарч байна гэж үзэж байна. Одоо энэ хавдрын захиралтай бол манай удирдлагууд ярилцаж эмч мэрэгчлүүдийг бол газар дээр нь багаар нь сургах томоохон бол одоо ажил бол шийдэгдэж байна. Одоо ирэх жилээс бол иргэний одоо мэслийн чиг дээр, иргэний нойрлцох мэсл, хавдрын мэслийн чиг дээр улаан хоолой ходоодны одоо хавдрын мэс заслын чиглэлээр тус тусдаа эмч сөүлэгч одоо бэлдэж өгөө гэсэн одоо шийдвэр үндсэндээ гарч одоо хамтран хоёр эмнэлэг хоорондоо хамтран ажиллах мөн хавдар судлын үндсэн төвийн эмчнэрээс бол орон нутгад ирж бидний тэр хугацаанд сурч байгаа хугацаанд
орон нутгад ажиллаж бас тийм ээ орон нутгийн одоо ард иргэдэд газар дээрх тусламж үйлчлэгээ үзүүлж тэр хугацаанд бид нар бол тэр хаалгааг бол сурах орон нутгатай тийм ээ хаалгааг бол зардал чирэгдэл багта тийм ээ хийж хөвшүүлэх нутгшуулах тийм одоо үндсэндээ зорилт тавина ажиллаж ирсний одоо зорилго маань өнөөдөр бас биелээ болох одоо шийд гарч явах шиг байна. Хорт авдар олон шалтгаан хүчин зүйлсийн нөлөөгөөр үүсдэгч монголчуудын өвдөж буй хорт авдрын 61.5%-ийг элэг ходоод уман хүзүүний хорт авдар эзэлж байна. Өөрөөр хэлбэл хорт авдраар өвдсөн монголчуудын талаас илүү хувь нь шалтгааны тодорхой сэргийлэх боломжтой өвчнөр өвдөж байна гэсэн юм а. Учир нь элэгний хорт авдрын үндсэн шалтгаан нь цус билгийн авдлаар дамжин халдварладаг элэгний ВЦ вирусээс үүдэлтэй бол ходоодны хорт авдрын үндсэн шалтгаан нь ходоодны хеликобактер юм байна. Харин уман хүзүүний хорт авдрын үндсэн шалтгаан нь бэлгийн хавдлаар дамжин халдварладаг хүний хөхөнцөр вирусын халдвар юм. Тиймээс таны өөрийгөө болон хайртай дотны хүмүүсээ найз нөхдөө хамт олноо хамгаалах, үндсэн арга нь хавдрас сэргийлэх, үнэн зөв мэдлэг мэдээлэлтэй байх, эрүүл мэндэд халтаа зан үйлүүдээсээ татгалзах, эрт илрүүлэх, өдчлөн сэргийлэх үзлэг шинжилгээг тогтмол хийлгэж байх явдал юм. Эрт илрүүлэн гэдэг нь өвчин зовор илэрсэн үедээ эмнэлэг тандах биш, харин огт өвдөөгүй зовор шаналгаагүй байсан ч тогтмол үзлэг шинжилгээнд хамрагдан гэсэн ойлголт юм а. Эрт илрүүлж чадвал эдгэрэх боломжтой өвчин бөгөөд 2017 онд 40-65 насны зорилттой дүлгийн 17,560 хүнийг шинжилгээнд хамруулахаас эрүүл мэндийн даатгалд төлсөн 11,777 хүнийг шинжилгээнд хамруулснаас 10,722 буюу 91% нь хамрагдсан байна. Хамрагдсан 10,722 хүнээс 1,708 нь буюу 15.9% нь C вирус, 1229 нь буюу 11.5% нь B вирусын вирустай орсон байна. Дараагийн мэдээ. Аймгийн цагдаагийн газраас 2018 оны эхний 5 сарын эрүү хэв журмын статистик мэдээллийг танилцууллаа. 2017 оны мөн үеийг харьцуулахад зарим сумдад статистик тоо мэдээлэл буурч байгаа нь цагдаагийн газраас авч хэрэгжүүлсэн нэгдсэн арга хэмжээнүүдийн үр дүн харагдаж байгааг мэргэжлэнүүд онцолж байна. 2018 оны эхний 5 сарын байдлаар аймгийн цагдаагийн газарт гэмт хэрэг зөрчлийн шинжтэй нийт 550 гомдол мэдээлэл бүртгэгдчихэ. Үүнээс гэмт хэргийн шинжтэй 230 гомдол мэдээлэл байгаа нь өнгөрсөн оны мөн үеэс 65 нэгжээр буюу 22%-аар буурсан байна. Гэмт хэрэг 152 бүртгэгдсэн нь өмнөх оноос 11%-аар буурсан байна. Согтуугаар үлдгэгдсэн гэмт хэрэг 32 бүртгэгдсэн бол галт цэвсгээр үлдсэн гэмт хэрэг бүртгэдэг байна. Хүний эрүүл мэндэд хөнгөн гэмтэл учруулах гэмт хэрэг 59 бүртгэгдсэн нь өмнөх оноос 4% өссөн байна. Харин сумуудад 2018 оны эхний 5 сарын байдлаар эрүү хэв журмын нөхцөл байдлын статистик тоо зарим сумдад буурсан бол зарим сумдад өссөн зүйлтэй байна. 2018 оны эхний 5 сард сумдад бүртгэгдсэн гэмт хэргийн мэдээ танилцуулъя. За үүнээс баруун түрүүн сумд 2 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс бол 2.1%-ээр буурсан байгаа. За бүхмөрийн сумд 6 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс 5.1%-ээр өссөн. Зохион сумд 1 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс бол 2.1%-ээр буурсан байгаа. Зөнгөв сумд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс 2.1%-ээр буурсан. За зүүн ангаа сумд гэмт хэрэг бүртгэдэг байгаа. Өнгөрсөн оны энэ үед бол 5 гэмт хэрэг бүртгэгдсэн байгаа. За малчин сумд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеийнхээ бол ижил төвшөнд байна. Наранбулаг сумд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс 6.1%-ээр буурсан байна. За Өлгийн сумд гэмт хэрэг бүртгэдэг, өмнөх оны мөн үеийнхээ харьцуулахад өмнөх оны мөн үед бол 2 гэмт хэрэг бүртгэгдсэн байгаа. За Өмнөгов сумд 9 гэмт хэрэг бүртгэгдсэн, өмнөх оны мөн үеэс 1.1%-ээр өссөн байна. За Өндөр ангаа сумд 10 гэмт хэрэг бүртгэгдсэн, өнгөрсөн оны мөн үеэс харьцуулахад 2.1%-ээр тус өссөн. За Сагил сумд 8 гэмт хэрэг бүртгэгдсэн. За өмнөх оны мөн үед бол 2 гэмт хэрэг бүртгэгдсэн. За Сагил сумд 8 гэмт хэрэгээс бусдын эд хөрөнгө хулгайлах гэмт хэрэг 4 бүртгэгдсэн. За үүнээс иргэд эмч хулгайлах гэмт хэрэг 1, мал хулгайлах гэмт хэрэг 3 бүртгэгдсэн байгаа. За Тариалын сумд 4 гэмт хэрэг бүртгэгдсэн, өнгөрсөн оны мөн үед ижил төвшөнд байна. Төргийн сумд 7 гэмт хэрэг бүртгэгдсэн, өнгөрсөн оны мөн үед харьцуулахад 2.1%-ээр өссөн байгаа. Тест сумд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн, өнгөрсөн оны мөн үед харьцуулахад 9 гэмт хэрэгээр бол буурсан байгаа.
За үүнээс тест суманд хүний эрүүл мэндийн алдашгүй байдлын эсрэг гэмт хэрэг 3. За хутгаалх гэмт хэрэг бол бүртгэгдээгүй байна. За хувь суманд 2 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны үеийн төвшнэс 2 нэгжээр өссөн байна. Кирилл суманд гэмт хэрэг бүртгэгдээгүй. Цагаан архын суманд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн. Өнгөрсөн оны үеийн үед ижил төвшөнд байна. За Улаангом суманд 82 гэмт хэрэг бүртгэгдсэн. За өнгөрсөн оны үеийн үедээ харьцуулах юм бол 18 гэмт хэрэг бол өссөн байгаа. За үүнээс өссөн гэмт хэрэг бол бусдын эдгээр хулгайлах гэмт хэрэг 31 үрдэгдсэн. Өнгөрсөн оны үеэс 15 нэгжээр бол өссөн байна. Зүв ангаан хэрэгс үлгийн сумуудад гэмт хэрэг зөрчлийн шинжтэй гомдол мэдээлэл бүртгэдэггүй байгаа нь цагдаагийн байгууллага урдчлалын сэргийлэх тал дээр үр бүтээлтэй ажилласан бөгөөд иргэд минь энэхүү арга хэмжээнд идэвхтэй оролцож мэдлэг мэдээлэлтэй болсон үр дүн хэмээн тайлбарлаж байна. 18 оны эхний 5 сарын байдлаар авч үзэхэд бол Зүй ханга сум, Кыргыз сум, Үлгий сумд бол гэмт хэрэг бүртгэдэг байгаа. За Тис сумд өнгөрсөн оны үеийн үедээ харьцуулахад бол 12 гэмт хэрэг бүртгэжсэн бол за энэ онд 3 гэмт хэрэг бүртгэгдсэн. За тэгэхээр гэмт хэргийн гаралт бол буурсан байгаа. За эдгээр гэмт хэргийн гаралт буурсан бол цагдаагийн ерөнхий газрын өрсөн сэргийлэх хилцээс зохион байгуулж байгаа. За хуулийн мөрдөө хайрлал хамгаалын байгальтай байгалаа хамгаалын одоо бицхэн зурчих гэх мэт одоо нэгцэн арга хэмжээ замын цагдаагийн газраас зохион байгуулж байгаа одоо нийт хэргүүл урамшуулт хэргүүл за масс мессеж тэгээд малын иргэдийн тусламжтайгаар хамгаалъя гэх мэт одоо 30 одоо хэсэгчлэн тусгаар арга хэмжээнүүдийн үрдүнд за эдгээр гэмт хэргүүд бол буурсан гэж үзэж байгаа. За гэмт хэргийг бол одоо сумдад гэмт хэрэгээс үрссэн зэрэгтэй ажлыг хэсгийн төлөөс замын сумын гэмт хэрэгээс үрссэн зэрэг салбар зөвлөд үрдүнтэй зохион байгуулж байгаа нэг хэлбэр гэж үзэж байна. Иргэд цагдаагийн газраас хийж хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд идэвхтэй оролцож мэдлэг мэдээлэлтэй болсноор цаашид учирч болзошгүй гэмт хэрэг зөрчлөөс өөрийгөө сэргийлэхээс гадна өрөө бусдыг хамгаалах бүрэн боломжтой юм а. Монгол Улсын аюул шүүгчин балетчин Алтан Хөйг балетийн олон улсын анхдугаар уралдааныг Улаанбаатар хотноо зохион байгуулсан. Балетийн олон улсын анхдугаар наадмын шилдэгүүдэд шагналгаар дуулах ёстой болон нэгдсэн тоглолт энэ сарын 1-ний үдэш Дөрвөгжийн Эрдэмтэн театрт болсон юм а. Энэхүү уралдаанд Монгол, Орос, Албан улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Бүгд Найрамдах Хятад ард улс, Япон, Сингапур гэсэн 6 орноос нийт 80 гаруй балетчин ур чадвар сорьсноос 19-29-ний сард Англид улсын Дөрвөгжийн Эрдэмтэн театрын балетийн гоцлооч Ануужин шилдэгэр шалгарч Гран При шагнал хүртлээ. Монголын балетийн олон улсын анхдугаар уралдааныг шүүхээр 7 орноос 11 шүүгч хүрэлцэн ирсэн юм байна. Боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны соёл урлагийн бодлого зохицуулалтын газрын даргас хэрэглэн үзэгчд уралдаанд оролцогчд шүүгчдэд хандаж хэлэхдээ манай Алтан Хөйг шүүгчдийн талаар албый ёсны болоод даруухнаар танилцуулж байна. Энд та бүхний өмнө 7 орноос хүрэлцэрсэн 11 шүүгч сууж байна. Энэ хүмүүс бүгд үндэснийхээ балетийн урлагийн одод онцгой байр суурьтай хүмүүс. Тухайлбал Казахстанаас ирсэн шүүгч Турсинбек Нуркалиев бол бус улсын үрхээлэгч Назарбаевын соёлын бодлогын зөвлөх Астана балетийг үүсгэн байгуулагч Өдгөө Уран сайхны удирдаач юм. Япон улсад нэр хүндтэй Токио Комаки балетийг үүсгэн байгуулагч Со Кикучи, Бүгд Найрамдах Хятад ард улсын балетийн од шин Лили, холбооны Бүгд Найрамдах Герман улсыг төлөөлж ирсэн Оросын балетийн фирмийн дэг сургуулийн төлөөлөл Надя Сайдикова нарыг дуртагдл шүүгчдийн чанасаа харагдан хэмээн онцлон хэлжээ. Өнгөрсөн баяр амралтын өдрүүдэд иргэдийн аюулгүй байдлыг хангах гэмт хэрэг зөрчлөөс урдчлан сэргийлэх сорилгоор 20 байгууллагын 500 гаруй албан хаагчид хэмж урмын хамгаалалт эргүүлийн үүрэг гүйцэтгэн ажилласан билээ. Нийслэлийн цагдаагийн газар өнгөрсөн хоногт иргэд байгууллагаас 1634 дуудлага мэдээлэл хүлээн авч шалгаж, Сүхбаатарын талбай үндэсний цэцэрлэгт хүрээлэн үндэсний соёл амралтын хүрээлэнд төөрсөн 60 хүүхдийг эцгийг асран хамгаалагчид нь хүлээлгэн өгчээ.
Өвцөнгөлд хүрээлэнд өнгөрсөн Бямбагарагт Монгол туурхны бүхэн байдал тамсаа. Энэхүү байдалд манай улсын алдар цолтой бүхчүүдээс гадна бүгд найрамдах хэдэн ард улсын өвөр Монгол, Оросын дунд улсын Тува, Бурэдийн бүхчүүд ирж Монгол туурхны бүхэн гурван төрлөөр уран мэхийг уралдуулан өсөлтлөө. Барилдаанд 128 бүх зод өлснөөс үүнээс үндэсний бүхэн барилдаанд Монгол улсын аварга Эрхэн Баяр, улсын гад Гончиг Дамб, Харцаг Бат Үлзий, улсын начин Санчир Тэргүүтэй бүхчүүд барилдсанаас улсын гад Гончиг Дамб төрүүлж улсын Харцаг Бат Үлзий үзүүлсэн байна. Харин Оросын дунд улсын Бурэд Тува улсаас 10 орчим бүх хүчээ сорхоор ирсэн юм. Монгол туурхны Бурэд бүхэн барилдаанд аймгийн арслан Бэгс сүрэн төрүүлж Сүмийн зан Үлзий сахны үзүүллээ. Игшүүг улсын Харцаг Бат Эрдэнэ аймгийн арслан Сандаг Дочнаар үлдсэн юм. Мөн Баянгор аймгийн Баян Бол Сүмийн Харьяат Түмэн Дэмбэрэл овогтой Нэмжаргал Монгол туурхны бүхэн барилдааны азтай үзүүлчээ тодорч Пүрүүс хуч маркийн машин очжээ. Энэхүү Монгол үндэсний бүхэн албан ёсны зөвшөөрөлтэй Монгол туурхны бүхэн барилдаан Улаанбаатар хотноо амжилт тавьж өндөрлөө. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд амарчсан их эмнэлгийн цонхоор үсэрч амиа хорлосон харамсалтай хэрэг энэ сарын 1-ний 6 цагийн үед гарчээ. Талгаа чимэгтэй эмнэлгийн 3 давхрын цонхоор үсэрснийг хинч мэдээгүй байна. Амиа алдсан бүсгүй 27 настай бөгөөд 5 сарын 26-нд амарчж эрүүл сарвуул хүүхэд өрүүлжээ. Юуны учир ийхүү амиа хорлох болсон нь тодорхойгүй байгаа юм байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн их сарвуулжийн хэлж байгаагаар ийм зологгүй хэрэг болсон нь үнэн цагдаагийн байгууллага хэргийг шалгаж байгаа гэж тайлбарыг өгчээ. Ар гэрийнхний хэлж байгаагаар гэрт нь ямар нэгэн асуудал дарамт шахалт байхгүй гэжээ. Хүүхдийн гүрэнт улс олон улсын хүүхдийн найрамдал цогцлобрын 40 жилийн ойн арга хэмжээний хүрээнд найрамдал 40 жил олон улсын майханд цусланг зохион байгуулах гэж байна. Уг арга хэмжээ найрамдал цогцлобрын 40 жилийн ойд илүү олон хүүхдийг хамруулж бичлэн танилцах боломжийг олгохоос гадна энэ 2018 оны хүүхдийн хамгийн том арга хэмжээ болох юм а. Ирэх 7-р сарын 16-наас 22-ны өдрүүдэд гадаад дотоодын 1000 гар оролцогчид, зохион байгуулагч, 500 гаруй залуучууд багш нар хамрагдах юм байна. Цуслангийн онцлог нь хүүхдийн цуслангийн хамгийн шинэлэг бүтээж хөтөлбөрийг шинжлэх ухааны олд амжилт, техник сэтгэлгээ хөгжүүлэх, амьдрах ур чадварт суралцах адил Адлын явдал авхаж самбаг сорих зэрэг олон сонирхолтой үйл ажиллагаатай хослуулан мартагдашгүй дурсамж өгөхөй цуслан байгуулсан хэмээн зохион байгуулагчид нь онцолж байна. Оролцогчид 10 хүүхэд нэг удирдахч хийсэн зохион байгуулалтаар 4 дэд цуслан тухаагдна үйл ажиллагаанд оролцсон. Үйл ажиллагаа нүүдэлчдийн соёл төв, шинжилх ухааны танин мэдхүүн төв, нийгмийн хөгжлийн төв, адлын явдал хөтөлбөрийн төв, хүүхдийн ертөнцийн тогломийн төв гэсэн 5 төвдэр хүүхдүүдийг хуваарийн дагуу хүлээн авч үйлчилнэ. Майхан цуслангийн үйл ажиллагааг Монголын скаутын холбоо зохион байгуулж байгаа бөгөөд илүү дэлгэрэнгүй мэдээллийг 324-171-996-6 утсаар давлаж болох нэ. Дараагийн мэдээ. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн арга хэмжээг хэрэгжүүлэх бүлгийн зохион байгуулалттай хүмүүсийн ногоо тариалах сонирхолтой ажилгүй иргэдийг удирдлын ажлын байранд бүртгэж байна. Энэхүү хөтөлбөр хэрэгжүүлснээр тодорхой орлогогүй ажилгүй иргэдийн орлогыг нэмэгдүүлэх, газар тариалангийн мэдлэг чадварыг олгох чухал ач холбогдолтой юм а. Ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн арга хэмжээг хэрэгжүүлэх бүлгийн зохион байгуулалттай хүмүүсийн тариалах сонирхолтой ажилгүй иргэдийг удирдлын ажлын байранд бүртгэх ажил үргэлжилж байна. Бүртгэл 2018 оны 6-р сарын 8-ны өдөр хүртэл Увс аймгийн хөтөлбөр халамжийн үйлчлэгчийн газрын 106 тоотод явагдах юм байна. Бүрдүүлэх материалын хувьд иргэний нүүдлэхний хуулбар, багийн засаг даргын тодорхойлолт, хувийн өргөдөл, хэрэг хөгжлийн бэрхшээлтэй бол эрүүл мэндийн комиссийн шийдвэрийн хуулбар шаардлагатай юм байна. 3 дахь жилдээ хэрэгжиж байгаа ажилгүй эмзэг бүлгийн иргэдийг бүлгийн нэгдсэн зохион байгуулалтад оруулж газар тариал нэрхлүүлэх ажлыг зохион байгуулж байна. Хуваарийн хөтөлбөр эрхлэгч нөхөрлөл хоршоо байгуулах иргэнийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд бүлгийн зохион байгуулалтаар хүнсний ногоо тариалах арга хэмжээнд энэ жил ажилгүй 60 иргэнийг хамруулах юм байна. Эдгээр ажилгүй иргэд тариалсан ногоогоо намар хураан авч өөрсдийнхөө хэрэгцээнд ашиглах бөгөөд өнгөрсөн жил хамрагдсан 61 иргэний хувьд намар төсбөр 1 тон гаруй хүнсний ногоог хураан авсан байна.
ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд бүлгийн зохион байгуулалтаар хүнсний ногоо тариалахаар хэмжээ явуулж байгаа. Энэ бүлгийн зохион байгуулалтаар хүнсний ногоо тариалахаар хэмжээний бүртгэл маань 6 сарын 8 хүртэл явуулж байгаа. За энд бүртгүүлэх сонирхолтой хүмүүс ажилгүй иргэд байх хэвээр ажилгүй иргэд. За өнгөрсөн жилийн хувьд болохоор 61 хүн энэ ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүнсний ногоо тариалахаар хэмжээд хамрагдсан байгаа. Тэгээд хүн төс бүр тоон гар ногоо хураж авсан байгаа. Манайхаас болохоор газар тэгээд үр бордоо бас нөгөө нэг тухайн хөтөлбөрт хамрагч байгаа иргэнд арга зүй зөвлөгөө агрономчиг бас ажилладаг байгаа. Тэгээд хөтөлбөрийн аюулгүй байдлын зааварчилгаа өгөөд хувцас хэрэгслээр бас хангадаг байгаа. Энэ жил хичнээн гад тариалт. За энэ жилийн хувьд болохоор 3 га талбаадаа тариална. Тэнд болохоор 60 хүнийг хамруулах байгаа. Мөн иргэдэд төмсөн хүнсний ногоо тариалах сургалт зохион байгуулж, тариалангийн талбайг хашаажуулж, цахилгааны шугам татах, худаг гаргах зэргээр дэдвүцийг нь бий болгож өгсөн. Бөгөөд Ахмад агрономч газар дээр нь зөвлөгөө өгөх юм байна. Ингэснээр газар тариалангийн ажил эрхэлж үзээгүй иргэдийн хувьд томоохон боломж нээгдэж өгч байна. Дараагийн мэдээ. Өрх хэмжиргааны төвшин тогтоох судалгааг 2017 онд нийт хайл өрхөөдөөс авсан хэдий ч зарим нь хамрагдаж чадаагүй учраас 2018 онд иргэдийн үүргэдлийн дагуу дахин судалгаа авсан. Дахин судалгаанд нийт 1200 гаад айл өрх хамрагдсан бөгөөд одоогоор ердөө 162 өрхийн оноо бодогдсон байна. Өрхийн мэдээллүүд бусад сангийн мэдээлэлтэй зөрж байгаа учраас эцсийн дүн оноог гаргахад хүндрэл үүсэж байгааг мэргэжлтнүүд хэлж байна. Энэ талар бэлтгэсэн тодруулга мэдээнд анхаарлаа хандуулно. Өрхийн хамжиргааны төвшин тодорхойлох судалгааны гол зорилго маань юу вэ гэхээр нийгмийн халамжийн үйлчлэгээний одоо гол зорилтод бүлэг тий нийгмийн халамжийн байгууллагаас иргэдэд одоо манай орнууд жишээ нийт иргэдийн маань аль одоо хэсэг нь хамрагдах ёстой гэдгийг тодорхойлох зорилготой ийм судалгаа байгаа. За он гарсаар бид нар бол өрхийн хамжиргааны төвшин тодорхойлох дахин судалгааг 2 сард нэг удаа буюу 2 удаа хийчихэд байж байна. За судалгаа аваад бид нар өрхийн мэдээллийн нэгдсэн сан гэдэг програмда оруулснаас хойшоо болохоор бусад мэдээллийн сангуудтай тийм ээ нөгөө зам тээр хөдөлгөөний яамны мэдээллийн сан, үндэсний статистикийн хороо, оюуны өмч улсын бүртгэлийн газар, нийгмийн даатгалын ерөнхий газрын одоо мэдээллийн сангуудтай иргэдийн маань одоо мэдээллүүд өөртөө амаараа өгсөн мэдээлэл маань мэдээллийн сангуудтай тулгалт хийж үнэн бодит байдлыг мэдээллийн сангаа бид бас үнэн бодиттой болгох тийм ээ өрхийг одоо амжиргааныхын төвшин бас бодиттой тодорхойлох зорилгоор ийм тулгалтуудыг бол мэдээллийн сангуудтай тулгаж хийдэг байгаа. За мэдээллийн сангуудтай тулгах үйл явц маань одоо ерөнхийдөө дуусч байна. За өнөөдрийн байдлаар он гараад 2 удаагийн судалгааны маань үр дүнгээр 162 өрхийн оноо бол шинээр бодогдчиход байгаа. За ингэ гих мэтлэн өдөр өдөрт ингэж нэмээд өрхийн оноонууд бол бодогдоод явна. Яг ямар өрхийн оноо бодогдохгүй үлдээд байгаа вэ гэхэлэр өрхийн одоо нөгөө сайн дурдсан дөрвөн мэдээллийн одоо бол зөрүүтэй тий. За нийгмийн даатгал төлж байгаа байх явцдаа төлдөг гэдэг өгчсөн бол одоо сүүлийн 1-2 сарын байдлаар мэдээлэл тулгах явцад өрх маань нийгмийн даатгал төлөхгүй байгаа ч гэдэм үү тийм энийг дахиад тодруулах шаардлагатай мэдээллийг баталгаажуулах шаардлагатай эсвэл машин тавиад машинаа зорчихсон тухайн өрхийн иргэн дээр одоо машин тээврийн хэрэгсэл бүртгэгдээгүй байх жишээ нь ийм мэдээллүүд бол одоо жишээ зөөрч тухайн иргэний анхных нь өгсөн өрхийн мэдээлэлд одоо бүртгүүлсэн судалгааных нь мэдээлэл зөрснөөс болоод өрхийн оноо бодогдохгүй юм бол явдлууд бол гарч байгаа. Энийг бол суманд бол сумын нийгмийн ажилтнууд одоо Улаангомд манай мэрэгчлэлтнүүд өөрсдөө бид нэгээд иргэдийн утсаард нь дуудаад тодруулах шаардлагатай мэдээлэл аваад шаардлагатай гэж үсэх юм бол нэмэлт одоо тодруулах байгууллагуудын лавлгаа аваад ингээд мэдээлэл баталгаажуулаад ерөнхий газар руу байгууллагын дарганы алган тоттоо явуулж өрхийн оноог дахин бодуулдаг. Тэгэхээр 162 өрх одоогоор тийм ээ бодогдсон байна гэж байна. Тэгэхээр оноо нь бодогдоод бодтоо тогтцсон байгаа айл өрхүүд бол хэзээс ядаж наад зайхын хүүхдийн мөнгө гэж хэлдэг юм байна гэж хэлэх үү? Хүүхдийн мөнгийг одоо жишээ нь нэг сард өргөдөл гаргаад
өрхийн амжирааныхаа төвшин оноогоо хүлэн зөвшөөрөхгүй байна гэдэг. Эсвэл огт судалгаанд хамрагдаагүй өрх байгаад дахин судалгаанд хамрагдсан тийм. Дахин үнэлгээний системээр биднэрт одоо өргөдлөөгөө дахиад өрхийнхөө амжирааны төвшин тодорхойлуулсан өрх болвол өргөдөл өгсөн сараас эхлээд хөвгтийн мөнгөө нөхөж аав. Тийм. Ягаад тэгэхээр он арснаар гарснаас хойш бид нар 1-3 сар хүртэл нийт өрхийн мэдээллийн санд байгаа нийт өрхийн 60% бол одоо хөвгтийн мөнгийг олгож байсан. А одоо бол бид нар 80% хөвгтийн мөнгийг олгох юм чиглэл авчихсан байгаа. А үүнтэй холбоотой манай салбарын сайдын тушаал шийдвэр бол яг өнөөдөр гараагүй байна. Гэхдээ одоо утгагүй гарна гэсэн чиглэлийг бол өгчгээд байж байна. Жишээ хөвгтийн мөнгийг авах босго оноо нь одоо хэдтэй байгаа вэ? Тийм. А 2017 онд бол нийт хөвгтөд өгчсэн тийм ээ. Тэгэхээр он гараад 18 оны 1 сараас эхлээд 1 сарын 1-ээс эхлээд өрхийн мэдээллийн нэгдсэн санд бүртгэлтэй байгаа нийт хөвгтийн 60% буюу 554 оноос доош оноотой өрхийн хөвгтүүдэд хөвгтийн мөнгийг бол олгож ирсэн. Одоо бол 554 гэдэг оноо маань дээшээ өгсөд тийм ээ. 80% нийт хөвгтийн 80% бол хөвгтийн мөнгийг олгоно. Тэгэхээр нийт мэдээллийн тий бос тий онооны юм нь одоо нэг хамрах бүрээ бас дээшлэнэ гэсэн. Тэгэхээр одоо жишээ 720 ч байт юм уу тий 20-оос доош оноотой өрчих гэдэг юм уу 690-оос доош оноотой өрчих гэдэг юм уу ийм өрхүүдийн хөвгтийг одоо хөвгтийн мөнгөнд хамруулнаа гэсэн ийм салбарын сайдын тушаал гарна. Тэрийг тухайд нь бид бас иргэдэд мэдээлэл өгнө. Бид нар болохоор нөгөө аль болох өрхийн мэдээллийн санга хурдан ажиллагаанд оруулах тийм ээ. Мэдээлэл зөрүүтэй юм оноо бодогдоогүй өрхөд удаан хугацаанд тэр тухайн мэдээллийн санга цэвэрлэх зорилгоор аль болох хурдан дуудаж хурдан иргэдтэйгээ ярилцаад иргэдийнхээ одоо баталгаажуулж байгаа мэдээлэлд нь үндэслээд ерөнхий газар руу нөгөө бичгээ явуулж тийм ээ жагсаалтаа явуулаад оноог нь аль болох хурдан бодуулах юм зорилготой. Гэтэл иргэд маань болохоор зарим маш урайлах нь дорн хүрээд ирдэг. Зарим нь болохоор хот хороод явцсан чим асуудлууд бас байна л да. Яг янз бүрийн шаардлагаар бас зарим нь болохоор өөртөө бас нэг ажлын шугамар ч юм уу шидэж явцсан байгаад баг зэрэг удаашилтаа талууд ер нь байдаг л да. Тэгээд тэгэхээр тодорхойлуулахаар өргөдөл өгсөн юм хэвчлэг юм байна. 18 хурснаас нь. 1200-д өрх байгаа. Тий. Тэгээ ямар нэгэн байдлаар иргэдэд маань хохирол бол байхгүй. Тий, хохирч байгаа юм бол байхгүй тий. Нөхөө давн өргөдөл өгсөн сараас хөвгтийн мөнгийг нөхөж олгоно гэсэн юм оноо бодгдсон хугацаанаас нь тийм ээ. Хугацаанд нь нөхөж олгоно гэсэн юм чиглэлтэй байгаа. Дараагийн мэдээ. Хөдөлмөрийн зах зээлд хамгийн эрэлтийн хэрэгцээтэй мэрэгчлэнүүдийг бэлтгэхийн нийлүүлдэг Улаангом Политехник коллежийн багш суралцагчид 2017-2018 оны хичээлийн жилийн амжилт бүтээлээ дүгнэж баялагыг хамтдаа бүтээцгээе нээлттэй харилцааны удирдлагыг Гиванбаатарын талбайд амжилттай зохион байгууллаа. Увс аймгийн газар тариалан хөдөөж хүү хөнгөний үйлдвэрлэл үйлчлэгчийн салбарт баялаг бүтээж байгаа олон баялаг бүтээгчид Улаангом Политехник коллежийн мэрэгжил эзэмшсэн байдаг. 1971 онд Хөдөөж хүн техник мэрэгжлийн сургууль нэртэйгээр үүсэн байгуулагдсан тус сургуулийн төгсөгчид Увс аймгийн 48 жилийн хөгжил дэвшилд өөрсдийн хүч нэмэр оруулсан нь дамжиггүй. Тэгвэл тус сургууль 2017-2018 оны хичээлийн жилийн амжилт бүтээлээ Увс аймгийн ард иргэдтэй тайлгналаа. Тус сургууль хөгжлийнхээ шин шатанд ирсэн бөгөөд аймгийн төр захиргааны байгууллагууд болон олон улсын байгууллагуудтай нэгт уялдаа холбоотой ажиллаж байна. Аймаг орон нутгийн зүгээс ч Улаангом Политехник коллежийг бодлогоор ажиллах юм байна. Нийт төгсөгчдийн 70% нь ажлын байраар хангагддаг, өнөөс нь 50% нь мэрэгчлэр ажиллаж байгаа бол үлдсэн хэсэх нь өөр мэрэгчлэр мөн дараагийн шатны сургалтанд хамрагдаж суралцж байна. За манай сургууль техникийн боловсролын мөн мэрэгжлийн боловсрол олгох насан туршид зориулсан мэрэгжлийн хуцаатай мэрэгжлийн сургалт гэсэн юм гурван хэлбрээр сургалтын үйл ажиллагааг зохион байгуулдаг. Гадны дотны болон Монгол Улсынхаа ихтэй сургууль, техник мэрэгжлийн сургуулиуд, техникум, политехник коллежуудтай хамтдаа ажиллаад ажилладаг үнээс Орос улбан улсын ХАКАС, Тува улсын техникум, политехник коллежууд, Улаанбаатар хотод санхүүжилтийн засгийн их сургууль, Хүрээ дээд сургууль, техник технологийн дээд сургууль гэсэн сургуулиуд, мөн Солонгосын
дүнийн их сургуультай хамт ажиллагааны гэрээ байгуулсан майстрын болон бакалавр, докторийн сургуультыг зохион байгуулах, хөнгөлөлтэй сургуультуудыг зохион байгуулах ажилт нь мэрэгжлийн боловсон хүчнүүдэд хөнгөлөлтэй нөхцөлөөр сургууль чадварчлах ийм ажлуудыг тасралтгүй хийх зохион байгуулж байна. Мөн үүнээс гадна олон улсын төслүүд хөтөлбөрт хамрагдаж техник тоног төхөөрөмжийн шинжилгээүүдийг хийж ажиллаж байна. Ялангуяа аймгийн одоо таа бүхэн мэдж байгаа баялаг бүтээж байгаа гол салбарын хүмүүс нь дандаа энэ сургуулиас зөвсөж гарсан, энэ сургуулиас мэрэгжил боловсрол эзэмсэн хүмүүс байгаа. Тэгэхээр аймаг бас яг бодлогын хүрээнд энэ сургуультай нэг хамтарч ажилладаг. Маш олон ажлууд хамтарч хэрэгжүүлэх зөвлөлүүд эхлээд явж байгаа. Олон улсын төсөл хөтлөрийн байгууллагуудтай бас хамтраад бид зөвхөн нөгөө нэг оюутан сурагчдаасаа гадна бас хоёр төш мэрэгжил болгож хоёр төш бас орлогын хөлсөрийг бий болгох чиглэлээр бас олон ажлуудыг бас энэ политикийн хөлдөштэй хамтраад аймаг бас бодлохоор дэмжиж хамтраад ажиллаж байгаа. Одоо хамгийн сүүлийн жишээ ихдээ бид 5 сард бас бичлэг уурхайн зөвлөгөө хийсэн. Энэ зөвлөгөөнийхөө хүрээнд бас бичлэг уурхайчдаа хоёр төш орлогын хөлсөрийг бий болгох, мэрэгжилтэй болгох гэдэг чиглэлээр бас улаан уулын хөлдөштэй хамтраад ажлуудыг зохион байгуулж байгаа. Ийшлэл маш олон ажлуудыг бас энэ байгууллагатайгаа энэ сургуультай хамтраад хийж байна. Энэ сургуулаа цаашид бас аймаг маш олон ажил дээр бас дэмжих хэрэгтэй. Дэмжиж бас чанартай болсон хүснэ засаалт дээр бэлтгэж гарах хэрэгтэй. Боловсон хүчнүүд одоо залуучуудаа бид нар ажлын байр хаанх хөднөөс бол бүлгээр болон гацаарчсан одоо төсөл хөтөлбөрөөр дэмжиж байгаа. За бүлгээр дэмжиж чад төсөл хөтөлбөрт маань дээдлэн 5 хүртэл хүмүүс хамрагдаж одоо хөөгөөгөр 10 сая төгрөг зарим буцалтгүй 10 сая төгрөгийг авч одоо ингэж төсөл хөтөлбөрт хамрагдаж явж байгаа. За мөн гацаарчсан бол нь 24 хүртэл нас Улаанбаатар политехник коллежийг төгссөн мэрэгжилттэй залуучууд маань 3 хүртэл сая төгрөгийг хөөгөөгөр одоо 3 жилийн хугацаанд 36 сарын хугацаанд авч одоо өөрсдийнхөө өрхийн үйлдвэрлэл за өөрийнхөө одоо хийж байгаа ажил үйлчлэгийг одоо өргөжүүлэх тал дээр одоо ингэж хамтарч ажиллаж байгаа. Та бүхэн Улаангуйн политехник коллежийн гар урлалын ангийн багш сурагчдын хийсэн бүтээлтэй танилцж байна. Тус сургуулийн багш Коля Шавнартайгаа хамтарч сэлбэрийн цахилгаан машин зохион бүтээснээ энэ үеэр ард иргэдэд танилцууллаа. Тус цахилгаан машин нь хүний хөдөлмөрийг хөнгөвчлөө зогсохгүй нарийн сэлбэрийн ажиллагаа хийхэд зориулагдсан байна. Тэгээд манай сургууль бол гар урлалын мэрэгжлийг бас тасралтгүй олон жил авч явж байна. Олон удаагийн төгсөлт хийсэн. Яг энэ удаагийн төгсөлтөн дээр одоо ганц онцлог зүйлийг бас авчирээд харуулад олон тэмдэг зүйж харуулад бас цахилгаанаар ажилуулад үзүүлж байна. Энэ бол жишээлбэл ийм жижиг суйнаар авдрын нүрийг одоо хөвгдөс сийлэх юм бол 2-3 өдөр сийлдэг байхт. Энэ бол 30-40 минутанд сийлүүлж болохоор ийм зүйлийг ингээд бид өөрсдөө ингээд зохион бүтээгээд хэрэгжилж энэ үг нь бол 2-3 жилийн өмнө хийсэн боловч төгс төгөлдөр болоогүй. Нарийвчд нь бас жаахан лифт алдаатай хийгддэг байсан учраас бас олон том сайн танилцуулга байсан. Одоо бол энэ бол яг ерөнхийдөө бол зөвшрээд дадлагаар бол энэ хөвгдөд энэ дээр ажиллаж суйнаар авдрыг нүрийг хийх бэлэн болчиход байгаамаа. Ийм учраас энийг бол энэ телевизийн нэгтлүүдийн ач хүйнд одоо сурталч авахтаа би баяртай байна. Ингээд сүүлдүүд маань энэ дээр ажиллах жил энэ хөвгт бол энэ 30 минутын дотор энийг сийлээ гаргаад ирнэ. Дараа нь авдрынхаа хайрцыг хийгээд ингээд нүрийн хэсгийг ингээд нэг хүн ингээд энэ дээр ажиллаа хийгээд байна. Ээжлэг хийгээд явах чинь шээтэй. Энэ яа гэхээр энэ гар призрийн машиныг ингээд сийлсэн байж байгаа. Ингээд унтраан. Тэгээд энэ бол нэгдүгээр дээш доошоо хөдөлгөхөөс гадна дагуу хөдөлгөөн, ийм хөдөлгөөн, нэг жисүү дигналцсан хөдөлгөөн бүхэл төрлийн хүний сийлүүчин хүний гарын тэр үеийн хатан байдлыг дагаж өвч чадхаар учраас энд бол нүн тэн гризийнхаа хурдыг бас тохируулдаг хурд ингээ бас юу та өрмнийхэн хурд маш энэ чинь яадаг зарим газар нь бол хатуу материал хатуу модер хийх юм бол энэний чинь хурд нь бас жаахан өөрчлөгддөг зөөлөн болохоор бас нэг өөр байдаг. Тиймгээр болохоор бас шатаад бариад түлэгдэд байдаг тийм талтай. Манай Васанго харцхийн зургийг нас санаавал ингээ гүйж байгаа туг даад тов байрч байгаа ингээ эрийн гурав наад энэ анханаас энэ гурван юм бондгартаа модны урвас л дээ. Тэгээ энэ гурван бондгар дараа гурвын тов байлгдүүлээд эрийн гурав наадыг оруулсан байгаа юм. За ингээ Васанго харцхаа оруулсан байна. Хурдан мар манай аймгийн Тесийн голын унах хурдан мартай нь оруулсан байна. За манай одоо Галдан Бошхтын одоо ингэ сур харваан дараа одоо байлдаанд явсан юм уламжил талаас нь сур харваага нь оруулсан байна. Модны хурдаар хэр тохиромжтой байдгийг юм. Маш сайхан тохиромжтой. Яагаад гэхээр энэ бол энэ кэш ирэхгүй энэ өнгө шээх ирэх нь маш сайхан харагдаж байдаг. Ялангуяа ингэ л энэ модыг тосолдог тос байна. Тийм тосхот тос байна. Тэгээд энэ одоо нэг нэг гурван талд нь болохоор азрах
Хөгжингүй орнуудад мэрэгжил сургалтын төв, коллежуудад суралцаж эзэмшсэн мэрэгжилтэн цалин хангамж өндөр ажлын байранд зөөшлөгддөг бол манай улсын хувьд мэрэгжлийн боловсрол эзэмшсэн мэрэгжилтэн аж үйлдвэр хөгжөөг нь улмаас эрэлт хэрэгцээ дутмаг байсарана. Ийм Дулаангийн политехник коллеж сургалтын хөтөлбөртөө томоохон шинжилгээ эхлүүлж сургалтын база орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр тоноглож дэлхийд өрсөлдөх чадвартай боловсон хүчин бэлтгэхээр зорин ажиллаж байгаа юм байна. Монгол улс хөгжлийн шин гаран дээр ирээд байгаа энэ цаг үед улс орны хөгжил бүтээн байгуулалтанд оролцох мэдлэг чадвартай боловсон хүчин болохыг зорж байгаа хүүхэд залуучуудад Улаангийн политехник коллежийн үүд хаалга өргөлж нээлттэй гэдгийг сургуулийн хамт олноос уриалж байна.